Энэ нийслэлтэй холбоотой асуудал ч үүндээ гоё юм аа нэр. Зарим дарга нар нь орж ирээ загнаадах, зарим нь болохоор ингээ ажлаа мэдэхгүй суухдах. Юу яриад байна? Би уул нэг чимээгүй сонсож байгаад гарчий гэж бодсон юм. Тэгсэн ерөөсөө асуухгүй бол болохгүй юмнууд гарч ирдэг. Гэхдээ та нар энэ төлш үйлдвэрлэсэн чинь стандарт нь толчоод бид нар ийм төлшил хийхээс өөр аргагүй болчих. Гэхдээ юу яриад байгаа юм бэ? Гэхдээ та нар чинь тэр түлшээ сайжруулж байгаа юм бол тэргээ гаргачаад ийм стандартаар хийвэл ийм болж байна гэж гаргадгүй юм уу? Гэхдээ стандарт нь л ийм болохоор бид нар ингээл байж гин гэд ийм ямар сони юм ярьд юм бэ? Өөрийн өртгийг өнөөдрийг хүртэл тооцоогүй явсан. Одоо бол ингээд нэмэгдэх гээд байгаа юм. Гэхдээ танаа үйлдвэрийн хувьд одоо энэ байгуулагчнаас хойш энэ бараг 7 8 жил ямар ч өртөг тооцохгүй явдаг юм. Юу яриад байна? Би бүр гайхаад байна. Энд ч одоо 6 сар байгууллага толгойлж явчаад одоо ингээд шийд гаргах гэхээр болохгүй, энэ яам тамгын газар нь энэ шийдлээ гаргаж өгөөч гэдэг өдөөс ингээд суугаад юм. Энэ чи юу гэсэн үг юм бэ? Танаа засаг даргач, одоо нийслэлийн засаг даргачийн таван түлшийг авчвал би 2 жилийн дотор өст алаад өгнө, ашигтай ажилуулад өгнө гэл тэр нэг 700 хэдэн тэрбум төгрөгийн үр зээлийн яах юм, наашин цааш шидэж шидэж шилжүүлээд авсан шүү дээ. Өөрөө авна авна л гэж авсан. Номин чимэг гişүм илүү бас алины нийслэлд өгчүүл алаад өгнө л гэл гүгээд байсан. Гэтэ одоо хаана байгаа юм тэр нь? Одоо энэ ажлын хэсгийн дүгнэлтэн дээр 700 гаруй тэрбум чинь юу 1.5 их 80 болцсон явж байгаа юм. Энэ 8 9 сарын дотор дахиад 8 900 тэрбум төгрөг танаа дээр бичигдчихэд байгаа юм, хайш юм бэ? Ийм нэг 3 4 асуулт би сая асуучлаа шүү. Энд бүр яг тодорхой хариулаад өг. Тэгээ энэ одоо ажил мажлаа хийж чадахгүй, шийдлээ гаргаж чадахгүй яам тамгын газраас суугаад байгаа бол эртхэн болчооч тэ, ядаргаатай юм бэ ямар. Энэ үйл одоо юу төлөх гээд байгаа юм? Наад нэг 280 60 хэдэн тэрбум ч гэлүү тэр төлш чи явахгүй шүү дээ. Бидний юм төлшин зориулаад мөнгө зарцуулахгүй гэдэг засгийн газраас тогтоол шийдвэр нь гарчаад байх чинь та нар тэнд тэгэд юуг нь тендер мендрийн зарлаа явж идэг, ямар сайхан томтлоготой гоё юм бэ? Энэ нэг нийслэл гэдэг нь хаан тулс юм уу, ван тулс юм уу, энэний асуудал ерөөсөө арай эндэж байна ер нь. Та энэ дээр нэг хариултууд өгөөтгөж. За, менежмент нийслэл Улаанбаатар хотод шилжиж ирсэхэд бол таван толгой TDT буюу 2000 гаруй 2003 ажилтнтай байсан. За, менежментийн бол дахин зураглалыг хийгээд менежментийн үйл ажиллагааг нь бол жигдүүлээд бүтээмжийг 63%-аас 80 гаруй хувьтай болгосон, 86% та болгосон, тийм ээ. За, дээрэс нь хүн хүчийн ажлыг бол ингээ 1600 дотор одоо ингээ багтаасан явж байгаа. За, хамгийн гол бидний нийслэлийн зүгээс хилээд олон нийтэд болон та бүхэнд ингээд хилээд тайлбарлаад байгаа нь бол бид нар middling ийг бол ингээ алттай холсон ч энэс дээш үзүүлэлт гарахгүй болчоод ингээд байгаа даа. Өнгөрсөн өвөл бид нар агаар бохирдол ямар байсан бэлээ? Дахиад бид нар middling ээ ашиглаад дахиад энэ шахмал түвшээ гэх юм бол яг ийм адилхан өвлийг бид нар бол угтаж өнгөрөөнө. Тийм болохоор нийслэлээс бол ингээд дараачийн сонголт буюу энэ хагас коксыг оруулж ирээд, за, засгийн газраас тавьж байгаа мега төслүүдийн дунд бол Багануурын нүүрсний үйлдвэрийг түшиглээд хагас коксны үйлдвэр баригдтал нь нийслэлээр бол энийг ашиглаад явжээ гэсэн санал байна. Энэ дээр зөвхөн ганцхан тоо хэлэхэд бол нийт тоосонцор буюу нөө PM 2.5, PM 10 байгаа, тийм ээ. Уушгаар ороод шүүхтгүйгээр шууд цус руу ордог. Энэ нарийн тоосонцор нь одоо шахмал түвштээр бол 157 байлаа гэхэд жинхэнэ нүүрстэй 35 хүртэл буурж байгаа. Энэ бол 77%-аар болоод ингээ буурчж байгаа хамгийн гол асуудал. Тэгээ нөгөө өвөл нөгөө бид нар тулгараад байдаг нөгөө ханиад, томуу, хатгаа энэ бүх өвчин чинь энэ шууд энэ PM 8 тоосцоо шууд хамааралтай. Нөгөө нэг жирэмсэн эхчүүдийн урагтаа шууд хамааралтай энэ тоосонцор байгаа даахгүй. Хамгийн гол нь нийслэлээс барьж байгаа энэ тоосонцорыг бид нар буулгахын тулд энэ middling өөрөө буулгаж чадахгүй, бүтээгдэхүүн өөрөө буулгаж чадахгүй. Тийм болохоор энэ хагас коксыг жинснийг оруулж ирээд энэ агаарын бохирдлыг За, стандарт. Бид бол одоо мөрдөгдөж яваа стандартаа, энэ ер нь стандарт гэдэг бол үндсэн түүхийн эдтэй баг үндсэндээ тохирж байгаа тавьсан стандарт. Энэ стандартыг л бид хангаж яваа. Энд дээр хамгийн гол асуудал нийслэлийн агаар орчин чи үр дүн гарах хэвээр. Яг ийм түүхийн эдээр энээс илүү үр дүн гарахгүй байна гэдэг асуудал л яриад байгаа. Дэгдэмхий бодис хуучин түүхийн нүүрс төлж яхад 44%-ийн дэгдэмхийтэй байсан. Middling бол 22 болсон. Ахаад 10 болох боломж байна. Энэ хөх нүүрс юм а гэдэг л асуудал ярьж байгаа. За, өөрийн өртөг гэдэг чинь өөрийн өртөг тооцдоггүй биш, тооцдог. Асуулт та хариултыг буруу ойлгосон юм шиг байна. ER-аас үнэгүй 5 жилийн хугацаанд мэдлэнгийг нийлүүлж ирсэн. Энэ цаанаа бас татврын хөнгөлөлт, агаарын бохирдлыг бууруулах энэ компани нэг тодорхой хэмжээний хөнгөлөлт үзүүлдэг байсан юм бил. Тэрийг бол бид мэдэхгүй. Ер нь үндсэн түүхийд өөрөө өртөгтэй шүү дээ. Энэ үндсэн түүхийдийн өртгийг бид бодох ёстой. Тээвэр, одоо ажиллах хүчний зардал, боловсруулах зардал, энийг л бид 600 мянга гэж яриад идэг болсон болохоос биш улсаас яг гарч байгаа нь бол одоо тий бодит энээс өндөр шүү гэдгийг л хэлээд байгаа. Эрдэнэ хоёр дарга энэ стандарт тулчаад одоо байгаа нь ийм гэдэг юм. Таныг наадахыг чи одоо болохгүй байгаа бол эсвэл бол өөр ямар арга байгаа, ямар бүтээгдэхүүн түүхийд гэдэг юм уу, тийм хэрэгжилж байгаад наадахаа нэг шийдэх гэж л тавьсан байлтай байх юм. Тэгээ одоо яг яалах гээд байгаа нь мэддэхгүй, ингээд стандарт л байна л та гэдээ ингээд суугаад байгаа. Ямар зовлонтой юм бэ? Наад нэг 2 жил наад утаагүй болцсон шүү дээ, уул нь бол. Тэг шахмал төл ширгэллээ гэд бүр одоо баг нарын нүрсээ оруулахаа болоод тэр чи одоо хортой байсан гэсэн үг юм уу? Юу гэсэн үг юм бэ? Тэр нь хортой байсан болоод ингээд технологио солилцсон чи одоо утаатай болчоод ингээд балраад байгаа мó? Яг та нар энийг нэг хариулаад өгөөч. Тэгэд ингээд технологио солилцсон гэж яриад их юм. Тэр чинь яг хортой байсан юм уу? Хортой байсан юм уу? Хортой тэр төлж төлүүлээд 2 жил энэ хотынхныг хордуулсан юм уу? Нийслэлийн агаар хүчинд бохирдлоо тэмцэх газрын дарга Мөнхбаатар байна. 2019 онд одоо харьцангуй утаа багтай байсан гэж ярьж байгаа. За, 2019 онд бол харьцангуй дулаан үйл байсан. Инверсийн үзэгдэл гэдэг үзэгдэл маань өөрөө бас харьцангуй тогтоо одоо байхгүй байсан гэж бол хэлж бол болно. А инверсийн үзэгдэл гэдэг маань бол гадаа хүйтэн дээгүүр одоо хүйтэн агаар, доор хөрсөн дээр агаар хөрчөөр дулаан агаарыг дээш нь гаргахгүй буюу агаарын солбилцол ирэхгүй болоод ирэхээр утаа маань одоо бид нар уулан дээр сарахад ингээд шугам татсан юм шиг ингээд харагддаг. Энэ маань бол өөрөө инверсийн үзэгдлээр агаарын солбилцол одоо ирэхгүй байна гэсэн үг. 19 онд харьцангуй дулаан байсан болохоор инверсийн үзэгдэл нэгдүгээрт байгаагүй. А хоёрдугаарт бол Эрдэнэ хоёр захирал бас түрүүн дүрдэж ярьлаа. Тухайн үед бол янз бүрийн зүйлийг одоо төлөөлөхгүй, түүхийн нүрсийг төлөөлөхгүйгээд төрийн бүх шатны байгууллагууд бол хяналтанд бол гараад ажиллаж байсан. Одоо бид нэр энэ жилээс энэ хяналтыг дахин сайжруулад, дахин одоо энэ түүхийн нүрс, бусад зүйлсийг бол одоо За, яг одоо нөгөө салхи ажиллаа хийгээгүй гэдэг шиг юм боллоо л, дахиад нөгөөдхөө яриад эхэллээ л дээ. Нэг юуны үлзэгдэл гэнэ, нэг халуун дулааны юм яриа явчих шиг боллоо. Тэгээ уул нь бол ингэж ажилламааргүй л байгаа. Тэгээ одоо энэ жил яг юугаа төлөх гээд байгаа гэдэг шийдэл байгаа юм уу, байхгүй юм уу гэдэг дээр хариулт өгсөнгүй. Яах гээд байгаа гэдэг. Тийм ээ. Тэгээ ийм нэг арай л жоохон хариуцлагагүй байна да энэ. Уул нь хотыг энэ ч одоо хотын 168 мянган өрөхгүй байгаа гэж ярьдаг лөө. Тэдний төлж төлийг л бэлдэж байгаа улсууд шүү дээ та нар. Тэгээ хамаг үйлдвэрүүд чинь байхгүй болсон юм. Тэр нэг дулаан байсан, тэр салхи ажиллаа хийгээгүй ч арай биш баха. Тэр өвөл салхи ажиллаа хийж л байсан бах. Одоо юу гэж хэлмээр юм дээ л гэж хэлмээр байна тэр чинь. За, нийслэлийн зүгээс та бүхэн бол мэдж байгаа, нийслэлийн зүг бол хагас коксыг бол авч ашигланаа гэд саналаа оруулсан байгаа. За, үүнийхээ хүрээнд тендер хүртэл зарлаад явсан. Аа тэгээд 2025 оны 6 сарын 5-ны өдрийн Ёс зүйн их хурлын 53 дугаар бол тогтоол бол батлагдсан байгаа. За, 53 дугаар тогтоолоор бол та бүхэн бол мэдж байгаа гадна дотноос гээд нүүрс түлш ингээ худалдаж авахыг бол ингээд ерөнхийдөө бол хориглосон байгаа. За, үүнтэйгээ холбогдуулаад өнгөрсөн хагасаа өдөр засгийн газрын гишүүдтэй хотын дарга бол уулзаад, за, засгийн газраас бол удахгүй асуудлыг бол улсын их хурлд бол ингээд тавихаар бэлтгэл ажлаа бол хангаад явж байгаа. Нийслэлийн зүг бол ямар ч гэсэн бол мидлингээ бол ашиглахгүй, хагас коксыг бол хэрэглэнэ гэж явж байгаа. За, өнгөрсөн жилүүдэд бол 19 20 онууд бол нэгт бол хараа хяналтаа бол сайн тавьж ажилласан. Тэн дээр бол марах зүйл байхгүй. За, тэгээд нүүрсний хэрэглээ нь бол тухайн үед бол бага байсан. 350-аас 380 Тооныг бол тухайн жилд хэрэгжижсэн. Одоо бид нар бол ингээд 500 тооноор бол ингээд даваад гараа явчихж байгаа. А дээрэс нь энэ ковидтой холбоотойгоор та бүхэн бол бас мэдж байгаа тухайн үед улсын их хурлын хийж исэн баг. Тэр нь бол нөгөө Эрдэнэт үйлдвэрээс бол нөгөө тогны үннийг бас хөнгөлж исэн, тийм ээ. Тэгэхээр бол ихэнх айлууд бол мөн цахилгаан халаалт руу бол ингээд шилжиж исэн. Энэ хоёр үзэгдлээр бол ерөнхийдөө утааны юу буурсан. Тэнгүүтээ ковид дуусаад буцаад цахилгааны хөнгөлт байхгүй болоод нүүрсний хэрэглээ рүүгээ ороод орохдоо 350 80 тооноосоо шууд 500 тонн руу бол шилжиж ороод, за, ингэснээр бол ингээд бидний өнгөрсөн өвгөлийн бол нөхцөл байдал үүсээд байгаамаа.